Баярлалаа. Би нэг гурван зүйл зарим нь ч одоо өмнө асуусан гişүүдтэй давхцлаа. Тэр Богд хаан төмөр замын төсөл бол нэгэн үр дүнтэй болох нэ гэд ингээд бодж байсан хүмүүсийн нэг л дээ. Гэтэл бол энэ маань тооцоо судалгаа үндэслэн муутай үр ашиг тааруу ийм төслөө гэж одоо ингэж хэллээ л дээ. Тэгэхээр зэрэг одоо тухай үед энийг боловсруулж ирсэн хүмүүсд маань одоо юу бодож ямар одоо судалгаан дээр суурилж ийм төсөл боловсруулсан байж чадах нүгэ боловсруулсан байх нь вэ гэдэг одоо ийм эргэлзээт юм гарч ирж байна л дээ. Тэгээ уг нь одоо болдог бол энэ төрийн гаргасан бодлого залгам чанар бас нэг юм хадгалж ивэл одоо зүв зүйтэй болоо да гэж ингэж бодохоор байх юм. Тэгээ үүнтэй уялдуулаад юу гэж боддож байсан юм бөхөр зэрэг ялангуяа одоо энэ Налайх Улаанбаатар ингээд баруун тийшээ одоо 22-оор чи Улаанбаатар хот чинь их багахан талбай дээр ингээд сунаа тогтцсон учраас ингээд төмөр замаараа дамжаад одоо хөнгөн богны зайн хүн тээвэр голцоо одоо энэ ажлыг хийвэл одоо энэ төгжрөл мөгжрөлтэй бас холбоотой юм гарах нэ гэж ингэж бодож байсан. Мөнтэй холбоотойгоор одоо тодруулж асуух юм бол Улаанбаатар хотыг одоо метро таа болгоно гэж энэ хөтөлбөр ярьсан. Энэ одоо хэр бодтой бас одоо өөр ашиг муутай ийм төсөл бол таарах уу? Эн дээр нэг хариулт өгөх үү? Одоо сандаг бол энэ чи дэлхийн бусд улс орнууд одоо метро газар дорох метрогоор бол зөвхөн одоо хүн тээвэртэй холбоотой төдийгүй энэ одоо хотынхоо дэд үзэс энэ шоум сүлжээ бүх юмнуудаа одоо тэр дор нь оруулаад байрлуулад авдаг. Улаанбаатарын хувьд бол ер нь барамнасаа зүүн тийш нь дамжсан нэг одоо метроны шугамтай байхад бол нилэн одоо асуудлыг шийдэх болоо да гэж ингэж бодож явах шийдтэй юм. За хоёрдугаарх нь би асуух гэдэг юм бол энэ төмөр замын одоо бүтээн байгуулалтыг бол нилэн эрчимтэй хийнэ гэж байгаа. Энэ зүүн тал руу одоо зүүн гурван аймгаар дамсан ийм төмөр замын одоо бүтээн байгуулалтын хөтөлбөр бол батлагдсан гэж явж байгаа. Энтэй холбогдуулаад би хэлэх гээд байгаа юм бол Борондрилөө одоо төмөр зам хүрдсэн байгаа. Тэгэхээр энэ Борондрийн төмөр замын одоо ашиглалтыг сайжруулах талбаараа ямар нэгэн одоо бодол санаа байдаг болов уу гэс нэг ийм юм асуух гээд байгаа. Одоо нэг үгээр хэлэх юм бол цааш нь өргөжлүүлээд одоо Чингис хаан хотоор дамжуулаад холбогч байдаг юм уу? Өөр ер нь судалгааны төвшөнд хийгдэж байгаа зүйл байна уу гэж. За хамгийн сүүлд асуух юм бол ерөн нэгэн одоо хариуцлагатай байх сахилга хариуцлагын үед бол тэргүй игнэнд байх ёстой л одоо салбар өөрөө бол энэ төмөр замаас ажил амьдралынхаа гараа гэхэлсэн учраас мэдж байгаа хүн гэж би ойлгож байгаа. Тэгэхээр зэрэг ер нь төмөр замд сахилга хариуцлага ер нь ямар төвшөнд байна гэж ингэж үзэж байна. Ер нь нэг жаахан сулраад эхлэх юм бол нэг талаараа асуудал гардаг. Зүгээр одоо ямар эцсийн хариулт өгс юм байгаа зүгээр дотоод энэ халдвар алдсан та холбоотойгоор одоо энэ төмөр замыг дагсан одоо голомт бий боллоо гэж энэ бол бодтой одоо болцсон асуудал шүү дээ. Сэлэнгээс эхлээд одоо замын үд хүртэл ингээд дамжаад одоо бий болцсон байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо ямар үнэлт дүгнэлт өгч байгаа юм бэ? Манайханд бол одоо мяттай холбоотой за тэгэл төмөр зам ийм вант улсууд гэнгээ ингээд тустаа Эрдэнэ гэхэд одоо бас нэг тустаа вант улс энэ гадаа тарилцааны яам гэ нэг үгээр хэлэх юм бол одоо нэлээд төрөлжсөн, цус ордсон ийм одоо газрууд байдаг шүү дээ. Энэ талаас нь одоо юу гэж үнэлт өгч байгаа юм бэ гэдэг нэг ийм асуултууд байна да. Баярлалаа. 2003 тусламжийн халтар сайд за Батард Наврагийн асуултанд хариулъя. За нэгдүгээр асуудал нь метроны тухай та ярьлаа. Тэгэхээр энэ метроны асуудал бол нийслэл дээр зангиддагдаа явж байгаа учраас зам тээврийн хөгжлийн яам дээр бол тодорхой мэдээлэл олго байна. Би шаардлагатай бол бас нийслэлийнхэнтэй яриа танд мэдээлэл өгүүлье. За хоёрдугаар асуудал нь Борондрийн чиглийн төмөр зам бол үндсэндээ Борондрт байж байгаа Монгол Улсын Витметийн баяжуулах үйлдвэрийг анх баригдах үе тавигдсан зам. Тэгэхээр 2010 онд улсын хурлаас батлагдсан төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогын бичгийн баримтанд бол Бор өндөр цаашаага үргэлжлүүлээд явна гэсэн ийм бодлогын бичиг баримтанд юм тусаагүй. Тий. За, 3 дугаар асуудал нь төмөр зам дагсан өвчлөлийн асуудал байна. Ер нь бол нэг хэсэг бас энэ одоо гадаадын иргэн ирж оролцоод
төмөр зам уралдаан тэмцээн зохион байгуулад тараацсан энэ гэсэн нэг юм одоо мэдээлэл явагдсан. Энийг бид нар цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, хил хамгаалалтын ерөнхий газруудад хандсан. Тэр уралдаан тэмцээнүүд бол гаднаас ямар нэгэн одоо зочин төлөөлөгч ирж оролцсон зүйл байхгүй гэдгийг одоо баталсан. Ер нь бол төмөр замын ажил өөрөө онцлогтой. Өөрөөр хэлбэл одоо цахилгааны утас залгахад энд залгахад тэнд гэрэл асч ядхтай адилхан өглөө одоо энд байсан хүн өдөр өөр байралд очих жишээ тий өдөр тэнд байсан хүн маргааш өглөө энд байдаг юм дандаа явуулын сүлжээ болцсон юм байдаг учраас ажил төрлийн хувьд бол жоохон хүндрэлтэй. Тэгтээ бид нар бол энэ үүсэн нөхцөл байдлын дараа Улаанбаатар төмөр замд ажиллаж байгаа 15956 хүнээс шинжилгээнд хамруулах чиглэл өгөөд өдөр болгон одоо шуурхаа групп ажиллаад ингээд 20 тонлоо. Энийхээ хүчинд бол бид нар энэ төмөр зам дагуу гарсан өвчлөлийг үндсэнд нь хөмж авч чадсан. Төмөр замчт маань энэ үед одоо сайн ажилласан. Нийтээ 15956 ажилтнаас өнөөдрийн байдлаар 15942 хүн бүрэн шинжилгээнд хамрагдсан. 14 хүн хараа хамрагдаагүй. Энэ хүмүүс бол эмнэлэг, за зарим нь одоо хөдөө амралтаараа явж байгаад тэндээ одоо хөл хорионд орсон гэсэн ийм үндслүүдтэй байна. За сахилах хариуцлагын хувьд бол ер нь сүүлийн үед төмөр замын тээврийн хэмжээ сүрхий нэмэгдэж байна. Бидрийн одоо 2030 он хүртэл төмөр замаар тээврэх ачаа хэмжээний судалгааг бид нар гаргаж үзчихсэн. Ер нь бол нэг 32-оос 34 сая тонд хүрэх юм байна гэдэг нь тооцоо хийжсэн. Яг тэр өсөлтийн дагуу өнөөдөр төмөр зам дээр явж байгаа. Тэгээ ийм үед бол төмөр замд төмөр замчд алдах хэрэг байдгүй. За зүгээр нэг хүндрэл байна. Энэ нь бол төмөр зам дээр ашиглагдаж байгаа хөдөлгөрөлтгүн одоо насжилт хөндөр болсон. Үндсэндээ ашиглагдаж байгаа хөдөлгөрөлтгүний 60 орчим хувь нь бол жагсаалаас гарах бэлэн болсон. Эндсэндээ энтэй холбоотой хөдөлгөөний аюулгүй байдал дээр бас зарим зөвлөлүүд гарчих га болохгүй байна. За дээрэс нь хувь хүний хариуцлагын асуудал бас бий. Энийг бид нар одоо байнга анхаарлынхаа төвд авч ажиллаж байгаа. Дээрэс нь 2020 оны зам тээврийн хөгжлийн яамнаас сайдын тушаал гарч оны эхэнд зам тээврийн салбарын хэмжээнд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ах вэ? Сахилах хариуцлагын жил болгож зарласан. За сүүлийн үед яг төмөр зам дээр бас дараалсан 2-3 одоо хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны ослууд гарлаа. Энэ ковидын дэглэм буурсны дараа бид нар зам тээврийн хөгжлийн яамны хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газраас Улаанбаатар төмөр замын энэ хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа эрүүл ахуйн чиглэлээр одоо үзлэг явуулж мэрэгжлийн хяналтын газартаа хамтарч энэ дээр бас одоо дүгнэлт гаргая гэсэн ийм чиглэлтэй ажиллаж байна. Тэгээ одоо Эзэн Чингис хааны танк мас эрхэм гүшүүн